явсан. Орчин урлагийн ертөнц урд урдынхаас хурцаар гэрэлтэж, цэцэглэн хөгжиж байна. 21-р зууны шин дадлага дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн салбар болжээ. Шилдэг санаа нэвтрүүлгээр энэ хөгжлийн амин сүнс цохлох зүрх болсон, гайхшруулж, оюун бодлыг сорж, алмаруулж чаддаг гоц авяснуудтай уулзах болно. Энэ удаагийн нэвтрүүлэгт Нью-Йоркийн зураач Франческо Клементе оролцож байна. Франческо Клементегийн ертөнцид цавтай морил. Уран бүтээлч хүнийхээ хувьд ганцаардмал хисүүлж, туйлж, философч, мөн наргаанч нэг юм. Жигтэй зүуд мэт ертөнцийг бүтээгч тэр бэр тосон зураг, ханийн зураг. Мөн усан бодаг ашиглалтаараа олонд алдаршсан юм. Минималист болгон сэтгэлгээний урлагийн бүтээл зөвхөлсөн он жилүүдийн дараа тэр урлагийн ертөнцид уран зургийг ахин дэлгэрүүлэхээр ажиллаж байна. Бир гартаа баримгцаа сэтгэлээр луужин хийж өнгөө сонгодог. Яг л хайртынхаа биеийг инхрийлж байгаа мэтээр хичээн гүлэн анхаарлаа төвлөрүүлэх ёстой. Хүний бие дээр зурхтай адилтгаж болно. Франческо Клементе амьдралыг хүмүүсийг зурдаг. Хамгийн гол нь хүсэлт ачаал, янагдлыг дүрслэн зурдаг уран бүтээлч юм. Ёстой хоёр уран бүтээлч. Тэр бол олон соёлт үзлийг дэлгэрүүлсэн уран бүтээлчтэй нэг юм. Итали, Америк, Нэгдсэн соёлд нэгэн зэрэг сэтгэл татагддаг нь түүний өрмц үзэл бодлыг төлөвшүүлсэн гэж боддог. Маш их нөлөөлсөн. Франческо Клементе 1952 онд төрсөн бөгөөд Неаполд усч тарчжээ. Марсель, Нью Орлиан хотууд шиг Неаполь хотын чинэлэг болон ядуу иргэд мөр зэрэгцэн амьдардаг. Неаполь хот хөл хөдөлгөөн ихтэй. Нийгмийн тэгш бус байдлаас болоод хэрэлтэй. Энэ нь ч өдөр тутмын амьдралд тодхон харагддаг. Нэр алдартай болж олны анхаарлыг татах нь хамгийн чухал болсон. Хорин нэг настай залуу уран бүтээлч Франческо айлалдаа гарч энтхгийг зорив. Энэ айлал түүний амьдралыг бүхэлд нь өөрчилсөн юм. Орчин үеийн ертөнциос шинэ ертөнцийг ирж хайж байлаа. Үнийг ч би энтхгээс олсон юм. Энэтхгийн ёс заншил, соёл, төлийн өвөрмөц. Тиймдээ ч нийгмийн давхарг бүр өөрийн гэсэн уламжлалт ёс заншилтай байдаг. Дели хотод ирээд үзэж танилцсан газруудаас Низамуди Моск надад маш их сэтгэл төрүүлсэн. Энэ бол Софи хотод буюу Муслим хотодын бунхан бөгөөд дотор нь хиндугийн шүтэн байрлалтай юм. Тухайн үед болж байсан ёслол миний сэтгэлийг их хөдөлгөсөн. Тэд Кавали ай төглөж байсан. Кавали бол мэдээж хайрын дуу. Гэхдээ зөвхөн эрэгтэй, эмэгтэй хүмүүс зориулсан бус бурхан зориулсан аялгау юм. Агва хайр. Илэрхийлэмж, хүлэн зөвшөөрөх гэд бүх зүйл дээр олон талд байх нь миний гол зэвсэг гэдгийг би ухаарсан юм. Цорын ганц үнэн гэж байдаггүй. Харин үнэн олон талтайг ойлгосон. Тиймээс
өөрөөр үнцгийг харах ёстой хүнд нь л хүрэх нь миний зорилго. Франческо энтхэггүйгээр хинч биш байх байсан гэж би боддог. Тэр тэнд удаан байсан. Одоогийн түүнийг энтхэг л бий болгосон. Данган сэнхэгчүүдийн урлагийн талаарх үзэл бодол философид татагдсан юм биш. Мөн урлаг чадвар нь түүнийг ихэд гайхшруулж байлаа. 1970 оны сүүлээр Франческо Нью-Йорк хотод үзэсгэлэн гаргах урлаг хүлээн авав. Гэр бүлтэй дөрвөн хүүхдийн эцэг болоод байсан ч тэрээр 1980 онд одоогийн Манхэттен дах студ руугаа нүүсэн юм. Энэ бол тосгоны хамгийн аюултай хэсэг. Хот дампуурч, Манхэттний бизнесийн гудамж нүдэн дээр минь орж унсан. Цаг хугацааны ул мөр үлдсэн хотын хэсгүүд миний сэтгэлийг их татдаг. Би энгийн хүн. Бүтээлийнх нь гол цөм бүхэлдээ хөрөх шиг санагдав. Мэдээж тэр өөрийгөө үн цэнтэй тооцогддог хүмүүс ээ. Гэр бүлийнхнээ зурдаг. Өөрийн ертөнц сулаад хүрээлэн буй орчноос утга учиртай санагдсан бүхнээ зурдаг юм. Нью-Йоркийн Манхэттен руу нүүсэн Франческо уран бүтээлч Энди Вархол, Жан Мишель Баскиа, Бит Генерашн болон зохиолч Аллен Гинзберг, Уильям Бероуз нартай саахал болон амьдрах болжээ. Нью-Йоркод төр сууршиж байсан энэ онцгой хүмүүсийн хөргийг мөнхрүүлэх нь миний үүрэг гэдгийг ойлгосон. Яруу найрагч, уран бүтээлч болон сонирхол татсан хөндлөнгийн хүмүүсийн хөргийг зурдаг. Зураад л эхэлчихвэл огс огсолтгүйгээр дуусгадаг. Би Эллен Гинзбергтэй нөхөрлөж хит хитэн номын ажил дээр хамтарч ажиллаж байлаа. Тэр Уильям Блэкт их дуртай байсан. Тиймээсээ бидний цаашдын алхам Уильям Блэк шиг гэрэл засарсан гар бичмэл хийх байсан юм. Мэнгэсэн 1980 онд Венецид Биналийн шоунд оролцохоор өргөцсөн үед Франческогийн бүтээл ахин нэг шат агсан байна. Төвний уран зургууд урлагийн ертөнцид зохилж байсан минимализм болон сэтгэхийн урлагийн хев маягийг эвдэж байв. Би модернизмыг эсэргүүцдэг Итали соёлоор хүмүүцсэн. Модернизмд ажиглагддаг мэдэгдхүүн эсвэл учир зүйн дутмаг байдал постмодерн урсгалд нэвтрсэнийг би ойлгосон. Ингээд миний сул тал миний давуу тал болсон гэсэн үг. Франческо хамгийн сүүлийн бөгөөд хамгийн даацтай бүтээлдээ урд өмнө нь илэрхийлж байсан бүх санаа сэтгэлээ нэгтгэжээ. За ингээд бодож үтээ. Гадаа шуурхтаач гацхгүй дээ үстэ. Бас болоогүй 80 цаг өнгө үзэн гэж байгаа. Үгүй нэрээ. Юу юм гэж байдгаа. Яагаад Омахад эргэж ирсэн бэ? Омахад буцаж ирэх үедээ би 175,000 ам долларын хөрөнгөтэй болсон байсан. Тэгээд энэ мөнгө үлдсэн амьдралын минь туршид надад хүрэлцэнэ гэж бодож байсан юм. Ерөнхийлөгчид нэр дэвшэх тухай бодож байв уу? Өмнө нь би бурхан минь надад туршлага байхгүй, хангалттай их зүйл мэдэхгүй гэж боддог байлаа. Одоо бол хөөхл гэж бодож. Харвардыг төгссөн бол миний амьдрал ямар байх байсан бол? Сургуулаа төгсдөгч байж үгүй санагдтгүй. Сургуулаа хайсан хүн гэхэд би их ачин л да. Яагаад гэвэл би коллежийн хичээлүүдэд байнга л хамрагдаж байдаг. Зангиа гадсаарэ. Зангиа гад засчгүй хүмүүс таньхаа байж байгаа шүү дээ. Ингээд л байж байна. За боллоо. Би өөрийгөө сэтгүүлч гэж боддоггүй. Хүмүүс ч тэгж боддоггүй байх. Хөрөнгө оруулалтын сангийнхаа үндсэн ажлын хажуугаар би хүмүүстэй сонирхолтой яриа өрнүүлэх дуртай. Манлайлыг хэрхэн тодорхойлох вэ? Хүнийг юу хөдөлгөдөг вэ?
дэлхийг тантай холбох санхүүгийн гүүр худалдаа хөгжлийн банк. Франческо Клементе Хот Адамсын Массачусетсын контемпорари урлагийн музейд шинэлэг бөгөөд өвөрмөц бүтээл туурвахаар ажиллаж байна. Уран дүрслэлтэй майхнуудаар дүүрсэн цуслан бүтээл нь 30,000 метр квадрат талбайд байрлах маш том инсталляц болох юм. Энэ бүтээлийг хийхэд энхгийн Ражистаны уран бүтээлч нэгдэлтэй хамтарч 3 жилийг зарцуулжээ. Намайг хэрн тэнэг дуртай уран бүтээлч гэж ярьдаг. Ингиж хэлэхэд нь би хийсүүлч хүн ямар багаж хэрэгсэлтэй байдаг вүлээ гэж бодсон. Тэгээд хамгийн түрүүнд найхан санаанд орсон юм. Уяа тухай зэргээр тогтоом бэхэлсэн булсан хүрээтэй даавуу майхнууд галерейг майхнын суурин болгон хуурав. Дэлхийн нийт ариун цэвэр байдлыг дээдлдэг юм шиг санагддаг боловч би илт ийм зүйлд итгэдэггүй. Харин ч бохирдол, ялзрал илүү ихтгэл үнэмшлтэй санагддаг юм. Соёлын хоорондоо зөрчил үүсдэг дитгдэг. Тиймээс эдгээр майхны өгүүлж буй санаа нь бүхэлдээ бохир, заваан гэдгийг баталж хэлэх байна. Уран зург нь ухаан санааг бүрэн эзэмдэнэ. Ямар ч суурьгүй, газар сэндийчилгүй босгосон барилга гэсэн үг. Энэ талаас надад маш их таалагдж байгаа. Сүүлийн хэдэн жилийн турш Франческогийн хийсэн бүх майхан Массачусетсийн контемпорари урлагийн музейд анхудаа олонний хүртэл болсон юм. Би эдгээр майхныг Берлин, Энэтхийн Кочи болон Нью-Йорк хотноо тус тусдаа үзэсгэлэн тавигдаж байхад нь харснаа. Төлийн азтай тооцдог. Харин бүгдийг нь нэг дор хараад түүний төсөөлийн цар хүрээг шинэ өнцгөөс олж харсан. Майханг илүү ойрхон байрлуулбал илүү сэтгэл татах юм шиг санагдсан. Яг л завар зугаалж байгаа юм шиг сэтгэл төрүүлнэ. Олос хөлөг онгоцны шурга ашигласан. Эхлээд өргөнө. Тэгээд татаад түлхэнэ. Ингээд тохиргоогоо хийгээд бэхлэнэ. Ойлгогдөмгүй төвөгтэй шинжлэх ухаан биш ээ. Майханг тогтоохын тулд хэр налуу эсвэл хэр ихц байхыг нь тохируулгад ч би гар бие оролцсон. Энэ ажил бүхэлдээ надад маш их таалагдсан. Эдгээр майхныг энтхийн аримд зориулан цэргийн зориулалтаа майхан хийдэг байсан гар урлын олон жилийн түүхтэй Ражистаны Жатхурын үлдвэрт хийлэгжээ. Миний хувьд маш чухал өгүүлэмжтэй бүтээл юм шиг санагддаг. Учир нь энэ бүтээл маань дайн болон урлагийн утга санааг хоёулангийн өөртөө шингээсэн. Мэдээж урлаг бол дайны эсрэг зүйл. Тиймээс зөрчлөөс ангид байх санааг илэрхийлж байгаа юм. Давууны гадна талыг нь сэлбэртэй модон бараар хэвлсэн. Дээрээс нь хатгаж ойсон байгаа. Инкийн тулд зурсан зурга модон дээр дуурайлгаад сэлнэ. Модон бар дээр дуурайлгаж сийсэн зургууд маань энэ байна. Модон бар харьцангуй жижиг буюу 18-ыг харьцах нь 18 см-ийн хэмжээтэй байдаг. Тэд ерөнхий мэдээллийн санг үүсгэж майхан доторх эдгээр дүр зургуудыг бүтээсэн юм. Тухайлбал энэ ир байна. Миний эсэргүүцдэг кандомбол шашинтан. Одоо бол энэ шашин Бразилд их дэлгэрээд байгаа. Түүний дүрслэл чөтгөрийн майхан дотор бий. Би түүнийг өрөөсн нүдний шил цагаан зангиа зөөж өндөр хар малгай өмсчихсэн тамхи татаж байгаагаар дүрсэлсэн. Энэ майхныг зурж эхлээд би үзэгчдийг 1920 оны үеийн Германы банкны ажилтныг төсөөлөндөө гэж бодсон. Цаг хугацаа тэмчих өөрчлөгддөггүй учраас тийм л харагдах юм байна да гэж бодогдсон. Ислам дүрслэлтэй майхан дээр бүх тал нь тэнцүү шидэд хуруулжин дүрслэлсэн байгаа. Энэ нь байж болох ямар ч замбраагүй явдлаас өөрийгөө хамгаалахын тулд өөрийн гараар сахиус бүтээж болно гэсэн санааг агуулсан юм. Огт эцэж цуцдаггүй туршлагатай уран бүтээлч. Өөрийн ертөнц болон эдгээр майхнуудад дагуулагдсан урлагийн ертөнцтэй бүрэн итгүүлэх сонирхол одоо ч түнд байсаар байгаа.
нийт 6 майхан тус бүртээ өөр өөр ингэсэн агуулгатай. Франческо энэ инсталяц үзэгчдэд сонирхолтой мэдрэмж төрүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Үнэнтэй нүүр тулхын нэртэй эхний майханга 16 дугаар зууны үеийн энэтхийн иш үзүүлэгч Кабирас сэдвлэж хийсэн. Хүний оршихуйг харуулах нь энэ майхны зорилго. Үүний дараа чөтгөрийн майхан болон сахиусан тэнгэрийн майхантай тааралдана. Гэхдээ ахаад л тараагийн ертөнцид үүнээс илүү цэвэр ариун байна гэсэн баталгаа үгүй. Бүх сахиусан тэнгэрүүд тойлдож, зарим нь шархтаж, үлдсэн хэдэн жирсэн байгаа. Үүний нэгэн адилаар чөтгөрийн майхнаас таныг дайсан бус нөхөр мэт хүсэл шунал, хайраар дүүрэн ширтэх жижиг жижиг дүрснүүдийг олж харах болно. Франческогийн дараагийн майхан бол Чинжүн майхан. Үүнийг Кералагийн Кочин халуун ногооны боомтод зориулан бүтээсэн байна. Майхан дээрх дүрслүүдийг энтхийн далайд өрмдөг ашигтай намаанаас санаа аван уралсан юм. Ингээд чоны ингэрт хон тэврүүлсэн, муурны урд хулган зогссон гих мэтэр аимшигтай боловч аюулгүй байдал байгааг нь илэрхийлсэн хоргодох майхантай нүр тулна. Энэ бол зогцол. Хүн бүр суугаад тал бүрээс нь ойлгох гэж хичээж байгаа энэ бүх сайхан бүтээлийг үзэгчд хараад өөртөө асуулт тавина гэж бодож байна. Харин үзсгэлэнгээс гарч явсны дараа юу болох вэ? Тийм ч тата байхгүй л болов. Хамгийн сүүлийнх нь би өөрийн хөрөг зургаар чимсэн бусад майхнаас илүү шог сэтгэмжтэй үзэн майхан юм. Хөрөг бүрийг уран хийдсээр рококо маягийн хүрээгээр хүрээлсэн байгаа. Гэсэн ч тэд хүрээнээсээ гарч үзэгчдэд хүрэх гэж хичээнэ. Тиймээс эдгээр дүрслийг хүснээрээ тайлж уншиж болно. Франческогийн бүтээл туйлын үзэсгэлэнтэн дээр ойлгоход тун хэлбэр бүтээгдсэн байдаг. Өөрөөр хэлбэл түүний бүтээлийг ойлгохын тулд урлагийн түүх эсвэл чимэглэл урлагийн талаар өргөн мэдлэгтэй байх шаардлагагүй. Түүний бүтээлийг ямар нэгэн хэл хязгаар онолд баригдалгүй харж чадвал өргөн цар хүрээтэй утга санааг харж болно. Миний хувьд нэгэн үзэгч ирээд газар суух нь амжилт. Учир нь бид газартаа сүрлэн дэвсгэр дэвссэн байгаа. Нэг хүн тэнд сууж байсан юм. Өөр нэг нь тэнд дээш таз руу хараад хэвтэж байсан. Миний хувьд энэ л амжилт. Өнөөгийн нийгэм биднийг аль болох хурдан байхыг шаардаж байна. Тэгвэл энэ бүтээлээрээ би хүмүүст тайван бай гэж хэлхийг хүссэн юм.